Энэ бол маш чухал зүйл ээ. 1919 оны 11 сарын 17-нд тухайн үеийн хоёр танхимтай парламентын дээд танхим нь шийдвэр гаргаад автомат эрхээсээ татгалзаж нэгдэх шийдвэр гаргаад тэгээ засгийн газар нь тэр өдрөө хуралдаад ингээд автомат эрхээсээ татгалзаж нэгдсэн байд. Тэгээ 11 сарын 27-нд хятад ерөнхийлөгчийн зарлаг гаргаад тэгээ энэ муухай үйл явдлыг таслан зогсоосон юм бол ардын хувьсгал. Ардын хувьсгал гарснаар энэ нөхдүүдийн тухайн эрх мэдлүүдийн хийсэн тусгаар тогтнолоо бусдад зарсан энэ бузар булаа явдлыг бол өөрчилж чадсан юм байна. Тэгэхээр энэ анх дугаар үндсэн хуулийг эсэргүүцдэг улсууд бол үндсэндээ айгүй бол гамингуудын үлдэгдлүүд байж магадгүй. Үүнийг баталгаажуулж чадсан юм бол 24 оны анх дугаар үндсэн хууль. Тэгээ бид нар энэ том алдааг бол одоо манай ард түмэн ардын хувьсгалын партизанууд бол шийдвэрлэж чадсан юм. Тийм учраас энийг бүдгэрүүлэх гэдэг яс юм байдаг. Энийг бүдгэрүүлэх гээл 11 оныг тодруулах гээл 11 оны тэр үе тэгээ богдын засгийн газар энэ шийдвэрийг гаргасан байхгүй юу? Тэгээ богдын засгийн газрыг нэх магтаал, тэмдэглээл гэдэг чинь бол бас ч нэг тийм таатай зүйл биш. Яг гэвэл тэд биднийг бусдад нэгтгэсэн. Тэр засгийн газар. Харин энэ алдааг засцсан юм бол 21 оны ардын хувьсгал. Тэгээ 24 оны анх дугаар үндсэн хууль батлагдсанаар Монгол улс бол тусгаар тогтнолоо эрхээ сэргээж чадсан юм аа. Тэгэхээр энийг бүдгэрүүлэх гэж их оролддог. Энэ одоо нэг гадны нөлөө, комментарны нөлөө байсан юм шиг ингэж ярьдаг. Түүхийн сурах хүч гэлээ гэсэн бас иймэрхүү хандлагууд оруулаад түүхийг гоойлцсан байгаа. Энэ бүгдээ бид засах ёстой. Бид ардын хувьсгалын 100 жилийн тэмдэглэж чадаагүй өнгөрөөсөн. Яг ковид гэсэн нэрээр тэгээд шар тууз зорьсон баахан нөхдүүд гарч ирж жагсаад ингээд гамин көстийнхөө 100 жилийг тэмдэглэж чадаагүй. Тэгэхээр одоо бол харин Монгол улсаа үндсэн хуульд тусгаар улс болгон зарласныхаа энэ өдрийг бид нар тэмдэглэх ёстой. Зайлшгүй тэмдэглэх ёстой. Үндсэн хууль гэдэг бол тусгаар тогтлыг баталгаажуулж байгаа гол баримт бичиг. Тэмж учраас би үндсэн хуулийн өөрчлөлтийг эсэргүүцээд байгаа юм дээр. Энэ 100 жилийн ойгоо тэмдэглэх асуудлыг бол бид нэр маш өргөн хүрээнд маш сайн хийх ёстой. Энэ анх дугаар үндсэн хууль нүүбдэлсэн хоёрыг бол Монголын ард түмэн байнга тэмдэглэдэг байх ёстой. Энэ бол Монголын ард түмний баярын өдөр байх ёстой. Тусгаар тогтнолын баярын өдөр байх ёстой. Зарим улс төрийн хүчин гарч ирэхээр 11 сарын 26-ныг тэр битгийл бүр байхгүй болгодог. Баярын өдөр биш болгодог. Анх дугаар үндсэн хууль тусгаар тогтнолоо тунхаглан зарласан өдрөө бүдгэрүүлэхийг оролддог. Энэ бол байж болохгүй зүйл. Тийм учраас харин одоо энэ хуулийг санаачилж оруулж ирж байгаа явдалд бол талархаж байна. Тэгэхээр энэ баяраа бол үнэхээр сайн одоо зохион байгуулалтаар тэмдэглэх ёстой шүү гэдгийг одоо хэлье. Энэ бол Монголын ард түмний тусгаар тогтнолоо баталгаажуул тунхаглан зарласан өдөр юм аа. За дэмжиж үг хэллээ.